1 2-ын 3 и Hi guys. Дээрээ нэг чинь Бүдэв. Та бүр ямар эсвэл өөрөө бүсгүй шин болоод дээрээ байна. За тэр одоо эхлэе за. Нэг өөр. Код чи битгий доогор салханаа дээ. Харин тийм яг нэг кодыг нэг рүүн хийчих юмсан нэг. Яг ингээд камер хөдлөгддөг шүү. Би одоо энийг яах вэ? Салаан тавьчлаа суух уу? За за 1 2 3 и Hi guys. Дээрээ нэг чинь. Бүдэв. За гэлс гэлс гэлс. За Балбаад үгүй. Ерөөсөө одоо бичлэгний тухай мухай ярилтгүй ер нь л балбна. Тийм тэгээд бас хэр хэмжээндээ мэдээд өөрсдийнхээ идэж чадах хэмжээнд бас авсан. Тийм тэгээд Тэгээ сонирх болоод маш ихийг амт хийсэн боловч өмнө нь их асраад хайсан болохоор бас тийж ийм Би хийдий чи наадах чинь жоохон ойлгомжтой өвчлээ. Ерөнхийдөө нэг ийм юм ярих шиг боллоо. Хэр хэмжээгээ мэдээд идэж чадхаагаагаа л авсан. Тэгээ бас шунал хөдлөд бусдынгийн намаар исэн ч гэсэн идэж үзээд тэгээ нөгөө илүү гаршиг нь хайчаад исэн болохоор ийм их авлаа гэж ах шиг байна. Зүг. төрсөн. Би энэ залуу хүссэн наддыг очуулж ээдэж. За за эхлэх үү. Та миний яалцгүй төрсөн мөн би. Наддыг төрсөн их хоёулаа нийцлээ. За хадсуудаас эхлэх юм уу лээ. За тэгээд тэгээд дараа нь энэ арай хөдөлмөрлж задлахуудыг нийт идэхгүй. За энэ нэр усыг нь ойл энэ л гоё нэр өгч. Энэ надаа нөгөө нэдрүүлэг, нүдрүүлэг гэдэг нэр өгөө энд. Ойртуулж. Яхаар ид жоохон тийм юм. Чи энийг нь үз. Би хоёулаа сольж амсъя за. За энэ бол зүгийн зүгэний үүр гэдэг нэртэй. За нүдрүүлэг болон зүгэний үүрийг идж үздэхээ. Энэ нөгөө алманд самар мамартай юу юу хүцээл. За яра энэ ч ингээд blueberry ч юм уу нэг жимс ах шиг байна. Энэ ч нэг ийм cream ч юм уу одоо нэг ийм нэг cheese cream гэдэг үл тийм юм. Тэгээ дээрээс сахартай. За тэгээд идж үздэхээ. Бүдэг болохоор самартай мó дээрээ. Тийм алманд самартай дотроо ямар нэг юм тийм самартай юм. Наа чи бол яалчгүй зүгэний үүр вэ те. Тийм За. ямар муухай юм бэ. За үздэхээ. Би энэ нөгөө нэг голынх нь хоёр юмтай хоёулантай үзээд хаа. Байлгаар шүдэн дээр юм. Амар гоё. Энэ дотроо нэг барин шиг юмтай. Тэгээ ингээд 70 давхар гэж ядэн штэ. Ингээд зажлэгт юу агаад Тэр чинь тэргүүн гэдэг. Юу, Ингээд өнгөөжийн олон тэргүүн давхар мөргүүн гэх тийм тэгээд За, нэмгэн за, нэмгэн ер нь шаардсан. ямар ч тийм олон давхар тэгэл шаардсан. Дотроо хийсэн энэ барин шиг юм нь нэг тийм юутай тоорны барин ч юм уу нэг тийм юм та нэг тийм самран амттай гоё юм байна. За энэ болохоор яг идэнгүүт яг энэ голын хоёр юмтай навчуулаад идэх юм бол гоё. Энэ угаасаа нөгөө нэг крем гээд крем шиг нөгөө одоо юу гэдэг лээ? Cheese. Cheese cream тэгээд энэ юм яалчгүй барин энэ тэгээд Маа. ингээ хамтд нь идэхээр айгу гоё. Тэгээ энэ сахар нь жоохон юм ядлуу санагдлаа. Надаа нэг 10-аас нэг 7 молол юм уу да. Үгүй л үгүйцтэй хүн гэдэг гэдэг юм. Энэ чамд идүү. 10-аас 7 C. За би ингээ кофе тавьсан ууж байна. За одоо энийг идэж үзье. Гэтэ надаа энэ нь илүү гоё санагдлаа. Энэ гоё юм байна. Амар нялуун биш, их юм гүмөртөө них гоё. Миний хүүхдээ байж л чи битгий. Надаа энэ нь айгу хурд санагдаж байна. Нэг юм ургамал шиг амтагдаж байна. 10-аас 6. Энэ 10-аас 7. Гэтэ энэ хоёрын алийг нэг шийдэх вэ гэвэл энийг нэг шийдэх юм аа. За нэг иймэрхүү байлаа. За одоо энэ бол таарт ах шиг шүү дээ угсаа. Аагүй чиз. Чизтэй нэг юм байсан. Энэ нэг голынх нь нөгөө нэг чиз энэ ойртуулаа харуулчих. Иймэрхүү харагдчих байна. За хазаж үзцгээе. Ямар гоё crispy сонсогддог юм бэ гэж шарж байгаа наа. Энэ аяг шиг юм гэх юм уу нөгөө нэг тэргүүн шиг юм олон давхар нэмгэн тэгээд ингээ ирмэгэн төлөгдсөн. Ямар амар sweet юм те. Гоё юм байна. 10-аас 1 5. Надад бол хэмжээндээ санагдлаа. Яг ийм хэмжээтэйг л хүн идэж чадна. Энэс Тийм, томж энэс чадахгүй. томыг бол чадахгүй юм байна. За энийг идэх үү? Надад нэг 10 байж л та. 10-аас 6 мураа юм уу? За харуулж. Энэ болохоор юм кремтэй юм. Нэрийг мартчихжээ. Би энэ шоколадыг Дотроо нөгөө нэг whipping creamтэй юм байна. Нэг тийм Амар хөнгө хөөсөн юм, бүр амар хөөсөн дотор ингээд whipping cream хийсэн. Өөр өөр мэдрэмж төрвөө. Энэ зүлбэ тэгэх. Нөгөө нэг хөөсөн боолцоо гэдэг штэ, нэг эмээ өвөө ээж аав. Яг л нэг typical наа чинь 10-аас 4. Өнөр мөндөр нь яг зүгээр юм боорц, хөөсөн боорцог. Тэгээд дотор нь whipping cream шахацсан. 10-аас нэг 3 муруу. Тийм. Би нэг бол дахиж идэхгүй юм байна. Би ч гэсэн ийм агч авч чадахгүй. За, бялан одоо болцгаая. Энэний нэг өөр дандаа гүзээлзгэн мүзээлгэн гэх нь авдаг болохоос биш, энэ хоёрыг юусоо авчиж үзэж байгаагүй. Тийм болохоор энэ ногоон зайтай. За, чи тэрийгээ задал, би Энэ энийг blueberry тэй. Энийг зүгээр ингээд Би одоо нэг ийм их юм задалж чаддгүй маа. шууд дээш нь тат ингээд Тэгэхээр ч юм үзэх тэр кинцана. үзэсгэлэн гой байхгүй болчих юм биш үү? За, ингээд Аах, ямар оо Би тэр гадны эцэг биш шүү дээ. энэ зүйл яана нөгөө дахиад усаа татал. Би ийм гоё амар царайлаг. Oh my god. Би ийм бялуун дээр юу вэ? Давхар ийм там тэнийг юм шиг. Би энийг долоож удацгүй. Үз үз. Ойртуулаад харуулж. Энэ нөгөө амар царай муутай хамаг Муухай, ямар амар муухай агл болчлоо. Ямартай ч та бүхэн бас хөөрхөн байсан энэ харсан байлгүй дээ. Энэ ингээ амар хөөрхөн жимсүүнтэй өрөө тавьсан байна. За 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 за. За. Гэсэн чи унгаагаад байхгүй юу? За, ингээ Ингээд майныг ав. Би энэ season ижиж үзэх юм шиг хүсэж байна. Яг гэвэл энд ийм гоё харагдчих. Энэ дотроо гүзээлзгэнтэй юм байна. Яа. My god. My god, мандио. Би бол энэ жоохон дургүй байна. 10-аас 10. Надад нэг барааны савн шиг амтагдчих. Энэ бүр аим beautiful tiny амсаад. За, би энд нэг 10-аас 3 оноо өглөө, би надад. Яна тийм амар муухай юм уу? За, За, мэдээч юу гадах юм? Энийхээ амтыг бас тийм тий. За. Надад энэ гоё үзэмж нь гоё харагдчихсан шүү дээ. Сонин барааны савн шиг юм шиг. Гоё л шүү дээ. Усан үзэм тэгэж амтагдаад байгаа юм шүү. Энэ нь бол хамаагүй дээр юм байна. Энэ 10-аас 6. Сүү та яг нь ийм бялан дургу юм уу? Энэ яг хуу бас гэтээ нэг амар гоё. Өдөөштэй бол бас ч гэсэн 10-аас 6. Энэ 10-аас 8. Дугуй аль дээр За, нэг миний иймэрхүү байна да. Би энэ бандорыг нэгчээ. За, энийг үздэгэ. Энийг нэр мэр байгаад байсан шүү дээ энэ дээ. Premium cake гинэ. За, энийг Наа чи нэг хоёр төрөл эс. Тэгээ orange-тай not good ах гэж бодоод авахгүй. Ийм юм байна. За, энийг задлчихъя. Дээдлийнх нь энэ юу н хөөрх юм бэ? Ингээд цагаан шоколад зороод ингээд тавьсан. Юу хөөрхөн cute үзэмжтэй юм Би тий. уртлаас нь би бүр нэр ойртуулчмаар ах юм. За, Мамаа. Юу гэнэ вэ? Premium cake гэсэн бичгтэй. Энэ дээдлийнх нь юм нь харин жоох ямар их гойгдлаа юм бэ? Код чи бити гой сатлаа санд одоогод байл та. Зүгээр нэг аяны жолог ингээ шиг амтагдчих байна надаа. Аяны жолоо өгөөж мөөж. Юу, энэ бүр хамгийн үнэтэй нэсэн шүү дээ. 12 маяг болсон шүү дээ. Жохон онцгой минь, зүгээр би гэртээ хийсэн юм шиг л. Энэ харин зүгээр кекс ингэж нөгөө жигэнж байгаа дунд нь юм хавчулсан. Тэгээд нэг ийм хутгаар шоколаднуудын зороод дээр нь тавьсан л юм байна. 10-аас 3. 2. Тэгээд overall хамгийн гоёуд нь баг энэ гурав л байлаа да. Энэ 3. Тэгээ би энд дуртай байна. Энэ 3 бол Дараа нь идэхгүй хайчаад байгаа учраас ингэж тааруулж авахгүй бол болохгүй байгаа. Өмнө нь бид хоёр бас нэлийн fail дсэн гэж маш их юм авчаад, тэгээд маш их хайсан. Тийм, тэг ер нь бол тэр чинь мөнгөө л хайж ийн гэсэн үг л дээ. Та таад ямар нарийн горгорын моргор ингэ битсэн л гэсэн. Бид хоёр ч одоо нэг бичлэг ингэ л хийхэд энэ бол нэг одоо 60 70 доллар болоо л үт тээ. Чийсэн. Тийм, тэгэл өмнө нөгөө Korea Mart-аас аваад баг 200 доллар болсон. Тэгэл дахиж идээгүй ингээл хаягдсан ч юм уу те. Тийм Хальт нэг удаагийн амсах юмнуудаа бид хоёр бараг ингээд 100 доллар гэж бодоход at least хамгийн багадаа 350 мянгаар авчих гэсэн үг байхгүй юу? Тэгээд та нар ингээд Бодох хэрэгтэй. Бодолцоорой. Тэгээд энэ өнөөдрийн бичлэгтэйгээ хамт байсанд баярлалаа. Та like дараарай, subscribe хийгээрэй. Тэгээд яа, удахгүй 50 мянга болох чинь бид хоёр нэг бодож байгаад нэг гоё юм хийнэ. Тэгээд 1 2 3 и. Тэгсэн 50 мянга дээр хоёул бялуу хэлсэн чинь ийм бялуу хэлсэн. За, 1 2 3 и. Би нана. Бид хоёрыг Instagram дээр дагаарай. Тэгээд бид хоёрт хамт байдагт баярлалаа. Дараагийн хэмжлэр өглөө баяртай. Subscribe хийрээ, шингээ share хийж, бид хоёрын Instagram зүсгэрээ хийж хүсье. За, баярлалаа. Bye bye. Bye bye. За, одоо яг жинхэнэ оргороо бал битэх үү гэж. Сая орхитой чадсангүй, камерны өмнө жоохон жүжигчлээ гэж.